Өдрийн мэнд хүүхэд залуус аа. Увс аймагт байрлах Монголын хамгийн том нуур Увс нуурынхаа талаар та бүхэндээ ярьж өгье. Тухлан сууж таалан болгоно уу? Коммент бичээрэй, лайк, сабаан дараарай. Увс аймгийн зүүн хойд хэсэгт оршдог нуур аа. Их нууруудын хотхорын хойд захад байх Монгол улсын хамгийн том нуур юм аа. Гүн нь 30 м аа. Нуурын хойд үзүүр нь Оросын холбооны улсын Бүгд Найрамдах Туваа улсад байрладаг. Олон мянган жилийн өмнө оршиж байсан асар том давс тэнгисийн үлдэгдэл ажээ. Увс нуурт тэс, нарийн, түргэн, хархиа, хөндлөн, сагил, боршоо, хандгайт, торхилог зэрэг их бага 38 гол зутгадаг. Энэ нуурын хөвөөг тойрон Тэс, зүүн говь, Малчин, Наранбулаг, Тариалан, Улаан говь, түргэн, сагил, давс зэрэг сумдын ардууд нүүдэлдэн амьдардаг байх нь. Увс нуур нь давс ихтэй нуур юм аа. Энэ нууранд сульфат натрийн ионуудаас бүрддэг. Тус нуур нь 10 дугаар сараас 5 дугаар сар хүртэл хөлдөх бөгөөд зуны цагт гадаргын температур нь нэмэх 25 градус, харин ёроолынх нь температур нь 19 градус байдаг нэмэх. Увс нуурт ногтруу, гал уу, хошуу гал уу, бор гал уу, ангидаг шар алан нугас, улаан хүзүүт болон шунхан шумбуур, гизэг шумбуур гэх мэт 362 төрлийн нүүдлийн шувууд дулааны улиралд ирдэг. Увс нуурын сав газарт 72 төрлийн хөхтөн амьтны байгааг эрдэмтэд тогтоосон мөн 29 төрлийн загас байх бөгөөд одоо үүнд алтайн загас гэх мэтийн загасууд байдаг. Төв Азийн гадагш урсацгүй ай савын босоо бүслүүрийн бүхий л хэв шинжийг тусгасан ландшафтын сонгодог жишээ нь Увс нуурын сав газар юм аа. Сав газрын хамгийн нам цэг нь далайн түвшнээс дээш 758 м, хамгийн өндөр цэг нь далайн түвшнээс дээш 4126 м өргөжсөн Хархиа түргэний ноён оргил юм аа. Увс нуурын ай сав нь Сибирь, Төв Азийн газар зүйн уур амьсгалын зааг дээр байрладаг тул температур нь маш их хэлбэлзэлтэй. Өвөл нь хасах 58 градус хүрч хүйтэрдэг байхад зун нь одоо хамгийн дээд хэмжээнд нэмэх 47 градус хүрэх жишээтэй. Увс аймгийн нутаг дэвсгэрт их байгалийн өрмөс тогтоц үзэсгэлэнт газар нутаг болох Түргэний уул, Цагаан шувууд, Торхилог, Тэсийн голын хадаг, Алтан эс гэх экологийн орчин байгалийн цогцолборын хувьд ялгаатай боловч бие биенээсээ төдийлөн алслагдаагүй газар нутгийг хэсэгчлэн хамгаалсан. Энэ нь 679 мянган га газар нутгийг улсын их хурлын шийдвэрийг үндэслэн Монгол Улсын засгийн газар 1994 оны 9 дугаар тогтоолоор Увс нуурын ай савыг дархан цаазат газар болгосон байх нь. 2003 онд Оросын холбооны улстай хамтран Увс нуурын сав газар гэдэг нэрээр Төв Азийн хамгийн том хөндөгдөөгүй усны хагалбар дэлхийн түүхэнд тод улмаар үлдээсэн нүүдэлчид хүннүү түрэг гэх мэтүүдийн уугуул нутаг болох Увс нуурын савыг байгалийн үзэмж төгсөөс гадна 40 мянга гаруй археологийн дурсгалуудыг агуулдаг билээ. Тиймээс ЮНЕСКО-гийн дэлхийн өвийн жагсаалтанд бүртгүүлсэн. Увс нуур түүний орчмын ус намрахаг газар нь Монгол орны баруун хязгаарт Улаанбаатар хотоос 1592 км, Увс аймгийн төв Улаанговь хотоос зүүн тийш 30 км-ийн зайд оршдог. Ази тивийн төв цэг болох Оросын холбооны улсын Бүгд Найрамдах Туваа улстай хил залгадаг. Далайн түвшнээс дээш 759 м өндөрт орших ба их нууруудын хотхороороо хамгийн намдор газар болдог. Засаг захиргааны нэгжийн хувьд бүхэлдээ Увс аймгийн нутаг дэвсгэрт хамаарагддаг. Нийт газар нутгийн хэмжээ нь 585 мянган га бөгөөд үүнээс Увс нуурын мандал нь 335 га талбайг эзэлдэг. Үлдсэн хэсгийг түүний орчмын ус намрахаг газрууд эзэлнэ. Нуурын эргэн тойронд Увс аймгийн долоон сумын нутаг дэвсгэр байдаг. Увс нуур түүний орчмын ус намгарах газар нь цөлжүү хээр болон өндөр уулын систем холбон оршдог өвөрмөц байгалийн тогтцтой. Өндөр өтгөн зэг, шагшуурга бухый хэсэг, голын цутгал нь нийт 128 зүйлийн усны шувууд одоо энд ирдэг байх нь. Тэр дундаа олон улсад ховордсон цагаан толгойт, ямаан сүүл, хошуу галуу гэх мэт нүүдлийн шувууд ирж зусаж одоо хамгийн тохиромжтой нуур нь манай Увс нуур байх нь. Увс нуур нь Төв Азийн гадагш урсацгүй ай савд хамаарах бөгөөд их нууруудын хотхорт орших хамгийн нам цэг юм а. Нуурын гадаргын талбай нь 335 мянган га бөгөөд баруунаас зүүн тийш 84 км, хойноосоо урагшаа 79 км. Одоо гүн нь 22-оос 30 м байдаг. Мөн Увс нуурын эргэн тойрон 44 жижиг нууруудтай ба тэс нарийн түргэн хархиа хөндлөн сагил гэх мэт голууд зутгадаг гэж түрүүн ярьсан. Нийт ус хураах талбай нь 7 сая. 10,000 га. Увс нуурын зүүн өмнөд талаас цутгах нарийн ба баруун турааны голын хөндийг бүхэлд нь хамарсан бориг дийлэлс нуурын захад тулж элсэн манхан үсгэдэг. Нуурын эргийн шугам харьцангуй их тахиралдаж хошуу булан үүсгэсэн байдалтай байдаг бол цутгал голын адагт садраа үүсгэж намагдсан навчит шилмүүст холимог ой зэгс шигүү ургасан байдалтай одоо тааралдана. Мөн түүнчлэн түүнээс цутгал голуудын ай сав газрын дагуу шинс, гацуур, хушс, хус, улиас, бургас, зэгс, чацаргана, чихэр өвс зэрэг олон төрлийн мод жимс ургадаг. Харин нуурын бусад хэсэг чулуурхаг тал сайр болон намаг бамбалзуур бүхий эргийн хүү үүсгэсэн байдалтай байдаг. Нуурын орчимд могой гүрвэл, говийн гүрвэл, Рашааны могой, Цоохор хонин гүрвэл зэрэг долоон зуйл хоёр нутагтан мөлхөгчид бүртгэгдсэн. Загасны зүйлүүдээс Увс нуур, Тэс, Тохирлог голын цутгал адаг орчмоор Монгол хадран, Нохой сугас, Давжаа сугас зэрэг загасны зүйлүүд бүртгэгдсэн байдаг. Тус нууранд байгалийн аялал жуулчлал хөгжүүлэх боломж ихтэй. Гэвч аялагч дамрагчид хоо хаягдлаа нуурын эрэг болон орчмыг хаяж одоо бохирдуулах явдал гардаг. Нуурын эргэн тойронд шувуу үүрлэж хооллох тохиромжтой олон жижиг нууруудтай боловч сүүлийн жилүүд хуурайчдын нөлөөгөөр хатаж ширгэх аюул тулгараад байна. За Увс аймгийн Увс нуурын хажууд Увс нуур нэртэй жуулчны бааз үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Манайхан Увс нуурлаа аялахаар бол энэ жуулчны баазад очиж амарч тухлаж аялаж болох юм байна лээ. Увс нуурын нэг жохон жижигхэн домог байдаг юм байна. Энэний талаар ярьж өгье. Эртээ урд цагт энэ газарт ард олноо боддоггүй атгай хомхой ноён түмэн олныг дарлан зовоон суудаг байжээ. Ард олон нь ай бидэнд сайн ноён заяадаг болоосой гэж уйлсаар нулимс нь нуур болон тогтсон юм санжээ. Нулимсаар дүүрсэн учраас сувсан нуур гэж нэрийдэж нуурын ус давстай байдгийн учир нь энэ юм гэнэ. Гэтэл нэгэн сайн санаат ядуу хүү атгаг хомхой ноёныг зайлуулж ноён болсноор амар жимэр аж түрэн амьдардаг болсон юм гэнэ. Нэг ийм жижигхэн хөөрхөн домогтой юм байна. Үнэн худлыг мэдэхгүй ч би бас нэг зүйл сонсч ирсэн. Манай Увс нуур чинь манай Монголын хамгийн том нуур шүү дээ. Уртаасаа 80 км, өргөөшөө 74 км гээд. За тэгээд эртээ үед ч юм уу нэг хүн яг Увс нуурын голд ингээд очисон юм байна л да завиар. Тэгсэн чинь ерөөсөө хамгийн гоё нь яг далайд байгаа юм шиг. Дөрвөн зүг ноймон зохис руу ингээ харсан. Ерөөсөө л тэр чигээрээ ус. Яг далайд байгаа юм шиг тийм сэтгэгдэл төрдөг юм гэсэн. Зах нь харагдахгүй. Тэр бол маш гоё. Одоо яг голд нь очих юм бол нэг далайд л байгаа юм шиг. Тэр их гоё мэдрэмж төрнө. Монголын хамгийн том нуур Увс нуурынхаа талаар багахан хэмжээний мэдлэгтэй болсон гэдэгт итгэлтэй байна. За манайхан лайк дарж, саб дарж, коммент бичээрэй. Баяртай.